Энэхүү бичлэг дээр миний зовх болон аялахыг харах болно. Би энд raid хийж байхдаа ерөөсөө хэцүү байх ах гэж бодоод ер нь амар бэлтгэлтэй ирсэн. Хоёр хоёр алтай алимтай ирээд raid эхлүүлсэн чинь ерөөсөө л тийм ч хэцүү байгаагүй. Ер нь бол амархан байсан. Би ч нөгөө raid эхлүүлсэн шалтгаан нэг villager-ыг энд үлдээсэн гэсэн шүү дээ. Тэрэнд одоо ингээд Mending book зарж авахгүй тэр villager. Тэгээд тэрийг улам хямдруулахын тулд энд raid үүсгээд ингээд хүмүүсээ тулж ирсэн. Энэ raid хамгийн хэцүү байсан нөгөө mob нь болохоор бух байсан. Бух нь бол ерөөсөө амар холын range-тэй тэгээд амар хүн зөхнө. Энэ бух нь би бараг л үхээ алдсан за. Ер нь амар тавтай байсан юм лам. Би энд яг үхэж босгол байсан л да. Гэхдээ level ээ харамлаад ерөөсөө үхээгүй заяа. Энэ бухыг ингээ усаар ингээд хамгаалаад хаагаа тавьчихаар чи амар идэм байлээ. Ойртож чадахгүй. Тэгээд ер нь алсан. Тосхны Баатар болохчоод би газ очиж Мендиг авах гад үнийг шалгасан чинь бүр ус буурсан байсан. Гэтэ би балаам шиг хит цохиод буцаад санаандгүй цогсон бохгүй. Санаандгүй цогсон чи буцаад үнэ ихсэгчтэй юм уу? Зэвүү энэ их зэвүү энэ тосхны энэ бол амар зэвүү вилэж ирсэн. Цаадах чи яхаа мөнгөгүй болохоор мод төгөөд тосгоны хүмүүс зарж мөнгө олох гээд би явсан бохгүй юу. Яг хөө тэгээ гайгүй мөнгө олсон л доо бас. Гяс мөнгө авч гяс харьчаад ер нь нэтер орох гээд бэлтгэдэг хангасан байт юм аа. Нэтер орсон шалтгаан нь юу вэ гэхээр ер нь quartz түүж газ level ээ ихсгэх бодол байсан. Тэгэхгүй бол би ер нь үхсэн байсан байхгүй юу? Нэг газар явж байгаад доош унаад. Тэгэхээр нь газ нэтер ороод quartz түүж ихссэн. За чи яг худлаа доошо блок тавьж доошо тэр улаан газар руу буух чагаад хөл алдаа унцдаг байхгүй юу? Йоо. Энэ уналтан дээр бол ер нь бол яа нэрээ зүрх шимширсэн. Тэг чи ер нь нэлээд удаа хүлээсэн. Хүлээстэй хийсэн. Тэгэд надаа яг хуу юм Ender Pearl байсан. Би газ унтсан юм л та. Газ Ender Pearl шидээд амьдрий гэж бодоод ер нь Ender Pearl шидсэн бохгүй юу? Тэгсэн алдсан бүр хоол явцсан. Тэр нөгөө надад нэг тотем байсан. Тэр л амьд орсон юм да. Тэгвээс бол баг бүх айтем алдаад ер нь уйлаад гарах байсан бах юм тоглоомноос л. Тэгэл яг наа чи ойлгож эхэлж байгаа юм чи там бол нэр там бол идэм байна. Ер нь хайргүй юм байна. Чи нэг л хөл алдах юм бол ер нь шууд л бүх юм чи байхгүй болно гэдгийг ойлгож хурдан гарахаар шийдсэн. Яг хоо тамаасаа гарчаа гяс нөө mending зардаг нөө тосгоны хүн дээр очиод гяс mending авахгүй явсан юм. Нэрээ тий би ийм нэрээ хар морьтой болсон шүү дээ. Ер нь амар хурдан морьсон. Тэгээ нөгөө villager дээр дарсан чи Тэв Deft Strider гэхээр газ юмнуудаас буцаа Mending авах гад юмнуудаа сольж эхэлж байгаа байхгүй юу одооноос. Энэ үйл явц нэлээ удаан болсон. Ер нь Mending бол нэр хоороо идэв шиг байлээ. Тэг чи арай ч үгэж нэрээ нэг юм медикт болсон тэгсэн. Амар үнэтэй зарж идэв. Тэгэхээр яг хаа хоёрыг л аваад тэг харьсан. Тэгчэл ууртай цааш тэгэд хар мориндоо суугаад харж байгаа юмт. Тэгчээ газ олсон төмөрүүдэрээ газ дах үгүй дах гэнэ. Дах за за дах хийчээд шууд mending pickaxe-ндээ залгасан байдیں۔ Тэгэд юу н амар хямдхан болсон заа юу. Юу н 2xp-гээр л нэр тэр газ mending-гээ суулгачих жилээ. Тэгээд ер нь л бараг л хамгийн шилдэг pickaxe-тай ер нь бараг л болчихж байгаа юм да. Mending pickaxe-ндээ залгасныхаа дараа diamond олох үйл ажиллагаанд орсон байдаг. Яагаад гэвэл надаа ерөөсөө миний diamond ер нь дууссан. Одоо миний armor дуусчих болохоор дахиад armor хийхгүй болохгүйсэн болохоор тэгээд ингээд одоо доошо шууд нөх ухаад эхэлж байгаа байхгүй. Манай гэрийн энэ хавар ер нь ward name зөндөө зөндөө дэв шиг үлээ. Тэгжээд энд байсан нэг ward name л орж үзнэ. Бас л гоё харагдчихсан шүү. Тэгчээд яг хаа цаашаа доош явах явж байгаад гифтэл буцаа mining-ийнхаа үйл ажиллагаанд орж байгаа юм да. Тэгэд ер нь нэлээх diamond олсон шүү. Ингэж гифтэж яваад. Тэгчээд газ diamond-ууд авчаад дэшээ гарч одоо авдрандаа diamond-уудаа хийхээр явж байгаамаа. Тэгээ бүр нэлээд хэдэн diamond цуглуулсан байдаг шүү. Энэ pickaxe ялчгүй амар их diamond унах чилээ нэг diamond-наас тав. Хонио үржүүлснийхаа дараа үс нь хосч байгаа шалтгаан нь яагаад юу вэ гэхээр газ Nether орж, Netherite орж бүр улам л хүчрхэг болмоор юм шүү дээ, тэ. Nether ер нь чанга юм билээ. Жижиг байшин орсон нэг сүхтэй гахаар бүр алхаа алдаад. Тэгчээд ойлгомжтой шүү дээ. Байшин орж өөрт хэрэгтэй айтемнуудаа бүгдийг хуссан байгаа. Манай Green хавар ер нь Fortress байшин ер нь баг үе твш байдаг заяа. Би ер нь нэг байшин эсвэл нэг Fortress олох гэж хэдэн мянган блок алхах нэг л боддоо. Йоо. Мэдээж блок тавьж аваад амархан алах гэж зөвлөсөн шүү дээ. Юу гэвэл энэ шууд тулаад өгөх гэж тийм биз дээ. Саяны байшныг олох гэж би бараг л 20,000 блок алхсан заяа. Тэгээд төөрцөн. Nether portal руугаа буцаж чадахгүйсэн заяа. Тэгчээ төөрж алхаж явж байгаад тийг Fortress олсон бохгүй юу. Тэгээд доторх нь яг бүх юм нь ухаад тийг там гэдэг аргагүй л хэцүү байд юм билээ. Тэгээд өөрийгөө хамгаалах блок тавьсан. Тэгээд яг дахиж нэг оногцсон бол бүх л хийсэн билээ. Ер нь миний армор эвдэрсэн байсан цаа. Би энэ яг хоо нэтэрт гацаад нэлээ удаан байгаа. Тэгээд яаж буцаж гарахаа мэдэхгүйсэн болохоор нэг л арга надад үлдсэн байсан юм. Gold алтаар пеглэнтэй юм солилцоод ер нь obsidian гаргаж аваад харихад ганц л арга тийм. Надад тийм л арга байсан. Тэгчээ яг газ алтнуудаа түүхээр явж эхэлж эхэлсэн. Энэ их зөвүүн пиглэн байлээ. Надаа барыг obsidian бараг л нилээ багыг өгсөн. Тэгээ арай юу ч үгдлийг 10 obsidian толж гарахтаа бэлдсэн юм да. Арай ч үгж 10 obsidian толчоод нэг баяр гарахтаа баярлаад нэр үндэл Баяртай байсан төхөө. Тамаас гарах нэр аж аргал аж аргал нэр. Йоо, хараач лээ. Ямар гоё барьж байгаа гэдэг. Тамаас гарсан чи давхар ертөнц гэдэг даалгаврыг амар биелүүлсэн байсан. Бас сонь даалгавар байсан шүү. Тэгчээд хаалганых obsidian-ыг авчаад дээшээ ингээ модлоо гараад эргэн тойрон харсаж бүр гэрээс амар хол авцсан байсан заяа. Координат харсаж бүр хэдэн мянган блок байсан бэ? 7000 байсан баха. Тийм хол явцсан. Тэгээ яаж харахаа мэдэхгүй тэгээд далаагаар ингээ их сүүчилж явж байгаад Ocean Monument болсон. Тэгээд энэ газараа буцаж ирэх байх гэж дайж байгаа. Дайдаа тэгээд координатын тэмдэглэл авсан байгаа. Би дахиад нэг гоё Сакура Моттой газар олоо. Тэгээд тэрнийх нь голд нэг тосон. Тэгээд цаана дахиад Сакура Моттой газар заяа. Бүр үнэн гоё байгалийн юутай газар ирээд. Тэгээд саяны Сакура Моттой газараас холдсон шигс дахиад бас Сакура Моттой газар таарад амар гоё харагдаж байгаа. Тэгээ яг аялж аялж жаа тэгээ гэртээ харсан байт юм. Тэгээд ер нь бол ингэж аялахад бол хамгийн гоё юм нь бол гэртээ харах юм байлээ дээ. Тэгээ гэртээ чид модоор мод ноос хоёроор ер нь ор хийж эхэлсэн. Ягаад гэвэл газ доошо бууж netherite авах хэрэгтэйсэн болохоор. Тэгээ тамдаа орж ич энэ одоо тэгэл ороод дэлбэлж эхэлж байгаа юм да. Юутай болох гээд. Netherite болох гээд. Netherite хэцүү болд юм билээ. Би ингэж хайж авч нэг удаа өгсөн шүү. Олон хэдэн netherite алт хоёроо нийлүүлээд газ netherite хийчихэд pickaxe-ндаа суулгасан. Ингээл бараг л хамгийн шилдэг netherite pickaxe.